Дэлхийн тогооч нарын галзагтан халуун баярын мэндийг, Дэлхийн тогооч нарын өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлж хамт олондоо байна уу? За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Бямбажав мөн үү? Тийм ээ. За, Бямбажавдаа юуны өмнө орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр, төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Нөө, за, баярлалаа. За, мөн энэ гайхалтай өдөр мэндэлсэн, түүнээс гадна ийм гоё гайхалтай төрсөн өдрийн баярынх нь өдөр дэлхийн тогооч нарын баярын өдөр тохиож байгаа юм байна. Дэлхийн тогооч нарын баярын гал цогтой халуун мэндийг хүргэе. Баярлалаа. За, гайхалтай гэнтийн бэлгээр дүүрэн баярт өдрийн мэндийг танд хүргэе. Эрхэм сайхан жаргалаар бусдыг дандаа ундалж, цайлан хоололж, хайр дүүрэн зүрх сэтгэлэн халуун дулаан хайраар цалгисан амтат тансаг этээгээрэн бусдыг дандаа дайлж цайлж байдаг эрхэмсэг галын бурхан болсон тогооч танд баярын мэндийг өргөн дэвшүүлье. За, гэнтийн бэлэг утастай мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Тэгэхээр хэнээс хаанаас мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Оо, харин. За, хэнээс илгээж байгаа болов уу гэж бодож байна та? Манай хүн юм болов уу? Манай хүн. Манай нөхөр юм болов уу? За, үгүй байна. Өнөөдрийн энэ онцгой сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Цэргийн эмнэлгийн гал тогооны хамт олондоо тогооч нарын баярын дэлхийн тогооч нарын баярын дэлгэр өдрийн мэндийг хүргэе. Мөн ахлах Бямбажав танд төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Бүсгүй та хүн цэцэг, бурхны урласан амьд цэцэг, өргөө гэрийнхэн чимэг цэцэг, хөөр төмөрсгийн ичий цэцэг, ээж аавдаан амин цэцэг, эр зүрхний амраг цэцэг, хан хорвоогийн тормол цэцэг, хань ижилдийн хатан цэцэг, дурлал хайрын сарнай цэцэг, дуу хуурын аялгуу цэцэг, бүх бүсгүйчүүд бэр цэцэг, бүүдгэр орчлонгийн гэрэл цэцэг, уран гартай уйлчин цэцэг, учрал дуудсан янаг цэцэг, ааш ялдам танхил цэцэг, алтан дэлхийн бүсгүй цэцэг, аз жаргалтай тогооч болсон галын бурхдуу та нартаа дэлхийн тогооч нарын гал цогтой халуун баярын мэндийг өргөн дэвшүүлье. Сайхан баярлацгаагаарай. Та нартайгаа хамтдаа байх аз жаргалын эрхэмлэн дэм шүү. Маш ихээр хайртай шүү. Энддэгсэн зохион байгуулж байгаа комисс Жаргалбат, Итгэлмаа, Пүрэвсүрэн, Болормаа, Баясгалан Туяа, Гал Эрдэнэ Раасан гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо, за, ёстой баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болгоод хайртай хамт олондоо дэлхийн тогооч нарын баярын мэндийг хүргээд энэ цэрэг айргийн айрмын одоо эрхэм сайхан үес эрүүл энхийн манаанд эрхэмсэж бусдыг хоолоор дайлж байгаа галын бурхдуудад хайртай шүү гэж зориулсан байна. Тэгэхээр энэ л торгон мөчөд та хайртай хамт олондоо одоо төлөөлөл болгон тань руу одоо энэ боломжийг бол түгээж тань руу минь баярт өдрийн мэндийг хүргэж зориулж байгаа юм байна. Тэгэхээр та минь төлөөлөл болгож байгаа энэ торгон мөчөд хайртай хамт олондоо мэндчилгээ зориулсан хүмүүстээ зориулах сэтгэлийн тань үгийг сонсъё. За, баярлалаа. Манайхаа одоо би хамт олонныхаа хэсэг рүү ороод ирлээ. Манайхан дэлхийн тогооч нарын баярын мэнд хүргээд өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа комиссаас мэндчилгээ зөвшөөрсөн юм аа. За, бүх галын бурхдуудад дэлхийн тогооч нарын өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. Бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Нөгөө ажил харин тэг. За, та хурдан үгээ хэлээрэй. Бичлэг болоод хадгалагдаж шүү. Аа, за, баярлалаа гэдэг. Өнөөдөр дэлхийн нийтийн тогооч нарын баярын өдөр байгаа. Манай цэргийн төвийн эмнэлгийн гал тогооны хамт олон маань энэ жил маш их ажил үйлчлээ. Ажил үйлсээрээ дэлгэрсэн сайхан жил байсан. Өнөөдөр баярынхаа орой арга хэмжээндээ бүгдөөрөө бүрэн цуглан зохион байгуулж байгаа хүмүүстээ баярлалаа. Нийт тогооч нартаа ч гэсэн дахин баярын мэнд хүргье. Баярлалаа гэж байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун заслыг та нарт минь зориулж өгөөрэй гэж хүссэн байгаа. Тэгэхээр энэ сайхан дуугаа утсаас салгалгүйгээр бөөндөө сайхан шимтэн сонсоорой. За, тэгээ за, баярлалаа. Ямар өөр. За. Та бүхэндээ галын бурхдуудаа дэлхийн тогооч нарын өдөр аз жаргал, баяр баясгал энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн ерөөе. Хийсэн хоол бүхэн амттай, үргэлж бусдыг баярлуулж явдаг эрхэм хүмүүс шүү та нар минь. Ухааны цараар учирлан ундаалсан, уярлын сэтгэлээр хоолойн дээжилсэн, сүүгээр цайлж түмнээ ундаалсан, сүл дээрээ чимж Монголоо гайхуулсан, буян гიშгийн арвин даллагтай бурхан тогоочийн алдар бадраг эрхэм та нартаа газал цогт халуун мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Хүндэтгэсэн зохион байгуулах комиссийн Жаргалбат, Итгэлмаа, Пүрэвсүрэн, Болормаа, Баясгалан Туяа, Гал Эрдэнэ нараас нь зориуллаа. Хайртай шүү та нартаа. Үгийн дээдээр ерөөе. Үргэлж яваараа жаргаж жаргалтай дэлгэр сайхан яваарай бүсгүйчүүдээ. Сэтгэлийн дээдээр ерөөе. Санасан бүхэн тань биелэх. Харсан тэнгэр нь эвээж, даасан тэнгэр нь түшиг, уйсан үргэлж хийморьтой үеийн үед жаргаж явахын ерөөлийг галын бурхдуудаа өргөн өргөн ерөөн хүсье. Таван сайхан зяан тэгширч, есөн цагаан хүсэл нь биелэж, арван цагаан буян дэлгэрч, аз жаргалын хураа ашид та нарыг минь эвээх болтугай. Зохион байгуулах комиссоос нь хайртай шүү. Бүх гэр бүлүүд нь галын бурхдынхаа дэлгэр сайхан жаргалын ерөөлд дэлгэрч дандаа залгиж байх болтугай. Хамт олондоо хамаг бүхнээс илүү хайртай юм шүү. Та нар минь амьдралынхаа, гэр бүлийнхээ, хамт олныхоо энэ сайхан цэргийн эмнэлгийнхээ бахархлууд юм шүү. Цэргийн төв эмнэлгийн галын бурхдуу та бүхний маань уйлс бүхэн дандаа галын төлөм төөтөө байх болтугай. Харцандан дандаа гэрэл цацруулан жаргаж яваарай. Өнөөдрийг хэзээ ч мартахааргүй. Жаргал дүүрэн дурсамжаар дүүрэн чимээрээ сайхан баярлацгаагаарай, сайн сайхан бүхнийг хүсье, амжилт хүсье. Баяртай. Зохион байгуулж байгаа комиссийнхаа охидуудад баярлалаа. Эрүүл мэнд сайн сайхан аз жаргал хүсье. Өнөөдөр баярлалаа. Баяраа сайхан тэмдэглэцгээгээрэй. За тэгэлгүй яах вэ гялалаа баяртай. Сэтгэлийн сайхан цацлыг эрхэмлэн барьсан зохион байгуулах комиссийн эрхэмсэг бахархлууд та нартаа бас аз жаргал, ивээл ерөөл ертөнцийн хамгийн сайхан бүхнийг ерөөж хайр дүүрэн гэр бүл, ар амьдрал, ажил үйлсээр нь дандаа цэцэглэн хөгжиж дэлгэрэн мандаж явахын дэлгэр ерөөлийг өргөе. Дэлхийн тогооч нарын баярт өдрийн мэндийг бүгдэд хүргэе.